Hello everyone. I'm doing another live video for meals under 30 minutes. So my whole entire month of March, I'll be doing a couple series of different menus under 30 minutes. Easy, fast, but also very healthy and nutritious meals for the entire family. So tonight on the menu, we have a couple different interesting dishes, so I hope you will enjoy that, okay? За сайн байцгаана уу? Бүгдэнд Мартин баярын мэнд. Бүгдээрээ өнөөдөр сайхан баярлцгааж байна уу? Тэгээ өнөөдөр би ахаад одоо дараагийнхаа 30 минутын дотор хийж болох аmarhan, Hurdan, дээрээс нь айгу Eruul, тийм амттай гоё хоолнуудыг 30 минутын дотор яаж гэр бүлдээ хүүхдүүддээ хийж өгч болохыг манай SALADMASTER тогоонуудаа ашиглаад өнөөдөр ахаад нэг гоё меню гаргаад өнөөдрийнхээ хоолыг бэлтгэхэд бэлэн болцсон байна. Тэгээ манай видеонууд мэдээж нөгөө англи, монгол хэл дээр хоёулын дээр нь явагдаж байгаа учраас жоохон 30 минутаас илүү гарч магадгүй. Гэхдээ ерөнхийдөө бол 30 минуттай бол хангалттай багтаад хийчих байхаа гэж бодож байна. As you know, all our videos are in dual language, so I'm doing it both in English and Mongolian to capture all my audience, so I don't have to do double videos in different languages. So I'm just gonna be doing both languages at the same time. It may be a little bit over 30 minutes, but the entire meal will be done under 30 minutes. So let me introduce you my menu today, okay? So we're gonna have today veggies, steamed veggies, mix of different veggies. So I will show you when I'm gonna start prepping. I'll show you what type of veggies I'm doing. It's gonna be fresh and frozen veggies. So you can see that it easily can be done in a one pot. Also, I'll be using my, again, electric skillet, and we'll be doing a rice dish called Plov. It's a very famous dish among Russians, Middle Eastern countries, Uzbekistan, Armenians, Georgians, you know, those post-Soviet Middle Eastern countries, Kazakhstan, and also including Mongolians love this dish. And it's very easy, very fast to make, but it's also very delicious. Unuuduriin хийх гэж хоол маань өнөөдөр би ногоо жигэнж үзүүлэн дахиад би хөлтөөгөөгүй хэдэн төрлийн ногоог яаж нэг тогоонд хийж болдгийг үзүүлнэ. Дээрээс нь би өнөөдөр ахаад энэ электрик манай шаргаж байгаа электрикийн тогоогоо ашиглаад айгуу гоё яаж tosgui Plov хийж болохыг зааж өгнө. Хийх үед ерөнхийдөө Plovд аюух тосордог. Тийм болохоор энэ удаа би яаж Plovыг одоо tosgui хийж болох вэ гэдгийг зааж өгөх гээд өнөөдөр ороод ирсэн байна. Тийм болохоор өнөөдөр Plovноосоо эхлэе. Яагаад гэвэл mahtai учир жоохон илүү удаан цаг авах учир би Plovноосоо эхлэе, тийм үү? So we're gonna start with our meat dish first, because obviously it's gonna cook a little bit longer than the veggies. So I'm gonna start with the Plov, the rice dish, and we're gonna move on to our veggies later on, okay? So I'm using our electric skillet. This is our 12-inch electric skillet from SALADMASTER. So I preheated it to 390 degrees, okay? So I'm gonna take the lid off, and if you can hear it, you will hear a liquid inside the pot. So all our electric skillets, including our MP5 and this 12-inch electric skillet, they're all gonna have inside the two metals on the bottom, they're gonna have an oil. What's that oil supposed to do? That oil is not gonna touch your food. What that oil does, it evenly heats up the entire surface of your skillet. So it cooks your food evenly and faster, okay? That's the main purpose. And of course, like all SALADMASTER cookware, it has lifetime warranty. If anything happens to that oil, it's covered under lifetime warranty. За өнөөдрийн бидний хийх гэж Plov маань би өнөөдөр electric skillet-ийн залгууртай манай энэ тогоор ажилдаг энэ electric skillet-тэй би хийх гэж байна. Миний шоуг үзсэн хүмүүс бол мэдж байгаа. Энийг ингээд дунд нь юм дуурайд байгаа тийм үү? Тэр дуурж байгаа юм маань тос. Яагаад энэ тогоон дотор тос хийсэн бэ гэхээр энэ доотлих нь хоёр төмрийнхэн дунд нь тос явж байгаа. Энэ тос маань яах вэ гэхээр энэ тогоогоо яг жигд одоо халааж өгөх юутэй халааж өгөх ёстой. Одоо ихэнх манай дээр үеийн одоо нөгөө Монголд байдаг нөгөө электрикийн нөгөө нэг юутэй
утсаар ингээд ийм төмрөө утастай ийм плеткнүүд байдаг байсан шүү дээ. Тэд нар маань яадаг вэ гэхэд нөгөө утас нь ингээ явж байхад эндээ халаад байдаг, эндээ халдгүй. Эндээ халаад байдаг, эндээ халдгүй, тий. Тийм болохоор ингээд нэг талдаа түлэгдээд байдаг, нөгөө талдаа хоолчин болохгүй байдаг. Тийм болохоор энэ тогоон дотор энэ тос хийж өгснөө энэ тогоон маань чигд халж өгдөгөө. Тийм болохоор өнөөдөр одоо би тогоогоо 390 градус дээр одоо халаацсан байна, тийм үү? За тэгээ одоо хоолоо хийж эхлэе. Бид нэр эхлээд хамгийн түрүүнд пловноос эхлэх гэж байна. Би тийм болохоор жоохон камера доошлуулад тогоогоо илүү харуулъя. За юу. За хамгийн түрүүнд бид нэр сонгоно хийнэ. So we already preheated our skillet to 390 degrees. Obviously, as you can see, there's no oil. I didn't add any oil. I immediately put straight on my onions, okay? So these are just the cut up onions. It's around one small, or if it's a large onion, you can do half of that onion, okay? So these are all pre-cut. I'm adding 3 garlic. За бас би сонгон дээрээ сонгон хийхдээ би ерөөсөө ямар ч тос хийгээгүй шуун тогоон дээрээ халаасан тогоон дээрээ халуун тогоон дээрээ шууд ингээд сонгоно хайраад өгнө. Ерөөсөө шатахгүй, ерөөсөө илүү дутуу юм бол нөгөө тос байхгүй гэдгээс ерөөсөө наадаж ингэж түлэгдэх юм байхгүй. За дээрээс нь би 3 сармис хийж өгч байна. So as you can see, my onions, they're not sticking, they're not burning, there's no oil, but they're caramelizing and really nicely. If you could smell it, you can smell really the onions really, the smell of the onions really nice, okay? So next we're gonna add our meat. So I have here chopped up pieces of lamb, and I also have some small lamb ribs, okay? За одоо би маха их гэж мах маань би энэ чинь хэрцэн бүхэл махыг ингээд жижиглээд хэрцэн хоньны мах байгаа. Дээрээс нь би ийм жижиг хоньны хавирганууд одоо махандаа бас хийх гэж байна. Энэ хоньны хавирга маань жоохон өөхтэй. Тийм болохоор гоё өөхнөөс нь гоё юу гарна? Тос гарч гоё амт оруулнаа плов чинь. За тийм болохоор эхлээд бид нэр маха ээжлээ. За махан дээрээ бид нэр давсхийн. So now I'm adding all the seasoning, yes? So I'm going to add some salt. I'm adding some pepper. So also I'm going to add a little bit of turmeric. Okay? Well, just a little bit, not a lot. And I'm going to also add cumin. So cumin, I have a whole seeds of cumin. So what I did, I just took my grinder and I grinded some cumin here, freshly grinded cumin. It smells amazing and it's also great for your food. It releases fresh smell of cumin, okay? So we're gonna add some cumin too. За би махыгаа өнөөдөр давс, paste, жоохон turmeric хийсэн. Тэгээ cumin гэдэг энэ бас нэг амтлагч байдаг. Би одоо энэ бүтэн cumin-ыг жижиглээд ингээ гоё fresh cumin гаргасан байгаа. Тэгээ би эднэрийгээ ингээд махан дээрээ хийгээд маха таглаад ингээд таглаад жоохон хитэн минут маха болгоё. За юу. We're gonna cover the lid, so we're gonna let the meat cook a little bit, so it releases its natural meat juices. So I used pieces of lamb. If you don't like lamb, you can use pieces of beef too. It's a great dish you can make it even with the chicken. So if you don't want red meat, you can make it with chicken, okay? Заавчгүй хоньны мах байхгүй бол үхрийн махаар хийж болно тийм үү? Бас дахианы махаар хийж болно. Плов бол янз янзын махаар хийж болох айгүй тийм нөгөө ямар ч махтай ерөнхийдөө гоё амтагддаг учраас тийм болохоор одоо би таглаад нэг 2-3 минут махаа жоохон болгоод махны чинь нөгөө шүүс юу н гарч эхэлнэ. Тийм болохоор жоохон хэдэн минут махаа болгоотгоё. За дээрэс нь би пловондоо ийм юу чавх хийж байгаа. Дээрэс нь үзэм хийж байгаа. Тэгээд дараа нь юугээ нэмэн, будаагаа нэмэн. Тэгээд юу байгаа? Шар луун ингээ би жижигхэн
иймэрхүү маягаар хэрцсэн байгаа. За савхан одоо жижиг савхан маягаар тийм үү. So then after 2 minutes after the meat cooks a little bit, we're gonna add some dates. We're gonna add some raisins. We're gonna add some rice. So I'm using just 2 cups of rice. And then we're also gonna use some carrots. So finally, like a chopped these kind of pieces. Not too big, not too small, chopped carrots, okay? So let me open the, let me lower the camera. As you can see, meat is halfway cooked. It's already nice and brown. And meat is already releasing some of the juices, okay? So we're gonna put the lid down. So what we're gonna do next? We're gonna add the carrots. 자, 또 더운가 님씨? 더운가 님씨 하다라 비누어 우즘 되게 차오가 비члээ. За дээрэс нь одоо будаага хийн. Би энэ чи 2 аяг бор будаа хийсэн байгаа. Тэгээ бор будаандаа тохируулаад яг нэг-нэгийн харьцаатай усаа хийсэн байна. So I just added on top of my meat, I added my carrots, I added my dates, and I added my raisins, okay? So I'm gonna now add my rice. I already pre-measured my rice and pre-measured the water accordingly. So you can use white rice, you can use jasmine rice, you can use brown rice. Whatever rice you like, it's fine. It doesn't matter. За би бол өнөөдөр бор будаагаар хийж байгаа. Зарим хүмүүс пловыг цагаан будаагаар хийх дуртай. Өөрөө ямар танаа гэр бүл ямар будаан дуртай тийм үү? Тэрийг ашиглаад энэ хоолндоо хийж болно. За тийм болохоор би энэ чи нэг ойролцоогоор 2 жижиг аяг будаа хийсэн байгаа. Тэгээ будаа маань энд одоо би нөгөө энэ махан дээрээс нөгөө будаануудыг яг усанд нь оруулахгүй бол будаа маань дутуу болчихно. Тийм болохоор энэ махан дээр ингэж гарч ирсэн будаануудаа бүгднийг усанд нь хийж өгөөд тэгээд тагийн таглана. So what we're gonna do is I'm just putting all the rice and making sure all the rice is inside the water because we don't want undercooked rice. So all the rice needs to be submerged in the water in order for it to cook properly. Yes, so that's what we're gonna do. Make sure all the rice is submerged inside the water. So we're all good to go right now. So what I'm gonna do, I'm gonna add 1 bay leaf, just one piece of smaller. It's just way too big for this size of a dish. So I'm just gonna put a small bay leaf inside my dish. So that's it. Everything is put in, all the water, everything, rice, all the ingredients are inside the cookware right now. So that's it, and we're gonna cover it right now. За бүх юма хийчлээ. Будаануудаа яг ингээд доош ингээд ус руу н оруулж өгөөрэй. Тэгэхгүй бол будаа чинь дутуу болчин тийм усанд байхгүй. Тийм болохоор ингээд будаануудын би бүгднийг сайхан усанд нь хийж өгөөд тэгээд таглалаа. За одоо би яана гэхээр одоо би энэ температура 390 градусаас солиод rice 2 гэдэг. За би энэ залхуур авчи. Одоо 390-ээс бид нэр rice 2 гэдэг. За жоохон техникийн асуудал гарлаа. Миний Wi-Fi тасарсан уу яасан нэг юм жоохон тасарчих шиг бол. Live дээр байгаа хүмүүс яг юун дээр зогсныг хэлээд өгвөл. За би тэгээ одоо хоолныхаа тагийг таглаад одоо би rice 2 гэдэг setting дээрээ плова болгоно тийм үү. Тийм болохоор одоо би залгуураа аваад off болгоод temperature гэдэг дээр дараад тэгээд rice 1, rice 2. Тэгээ одоо rice 2 setting дээрээ манай хоол маань болно. За тийм болохоор I just pulled out my electric skillet outlet so I can set it up for a rice too.
So it was set up on 390 degrees. So I'm gonna now change it to temperature. You're gonna press on the temperature and arrow down and press it on rice 1 and then rice 2. So it's gonna continue to cook on rice 2 setting, okay? And then we basically just plug it in and forget about it. It's gonna cook itself. It's gonna regulate all the temperature on its own by itself, okay? So we're gonna put this dish away. This one is done. And we're ready to move on to our next dish, okay? За одоо ерөнхийдөө бол бид нэр rice 2 гэдэг setting дээрээ тавиад энэ хоол маань өөрөө болно. Тогоо маань өөрөө температур бүх юмаа тааруулаад өөрөө ингээд явчихнаа. Тийм болохоор одоо би дараачихаа хоолыг хийх гэж байна. За дараагийн хоол маань би одоо энэ плеткэн дээрээ манай 2 квартын жижиг тогоондоо би нэг их ногоо жигнэхгүй учраас жижиг тогоо хэрглэж байна. Энэ тогоонд бид нар манай шоу үзсэн хүмүүс бол энэ дотор бид нар кейк хийж үзүүлдэг. Тийм болгоо юм жижиг хавтгай юм 2 квартын юм манай SALADMASTER-ийн тогоо байгаа. За энэндээ бид нар яах вэ гэхээр бид нар хөлдөөсөн ихлээд ногоогоо хийж өгнө. За өнөөдөр би энэ sweet potato хөлдөөсөн sweet potato хийж өгч байна. За ингээд доороо ингээд тогооныхаа доор sweet potato-го хийчлээ. За sweet potato хийснийхаа дараа би жоохон дээр нь жоохон давс амтлагч хийгээд өгөөдхий. За би жоохон давс garlicтэй жоохон давс дээр нь зацаж өгөөд. Тэгээ өөрийнхөө дуртай ямар дуртай амтлагчуд байна те тэднийгээ бүгднийг хийж өгч болно. So what I'm doing is I'm using our 2-quart SALADMASTER 2-quart skillet here. It's not a big size, it's a pretty small size. I'm not cooking a lot of veggies, so I'm just using a small one. And then I added my frozen sweet potatoes on the bottom. And then I did a little bit of seasoning, so I just did garlic salt and some pepper. That's it. You can add pretty much any seasoning you like. It's up to you how you want to season it, so it doesn't really matter, okay? Then I'm going to add some cauliflower and some broccoli, okay? So that's it. So I'm going to add a little bit more of a seasoning on top of my broccoli, so it doesn't taste too plain, okay? So I'm gonna add a little bit of seasoning here. This is one of my favorite seasoning called Ajika from the Trader Joe's, okay? So you can use that, or any other seasoning that you like is fine. So all our veggies in, so everything is layered on top of each other. We're not putting any oil, any water, nothing else. We're just gonna cover and put on our cooktop. And we're gonna put it on the medium heat. So how you determine medium heat, okay? It doesn't matter what really your stovetop says, because it's different depending on the different manufacturer, yes? So if you hold your hand above the flame and you can hold it up to 5 seconds, 1, 2, 3, 4, 5, and it starts burning, then it's good medium heat, okay? And then we can put it on. If it burns before you count 5 seconds, it's too high. You need to lower your heat, okay? If it doesn't heat up your hands after 5 seconds, it means it's too low. You need to a little bit up your heat. So that's how you determine if it's a medium or not, okay? It's easy on the gas stove. If you have electric stove, it's a little bit tricky. So you have to kind of, you know, measure it by eye around, probably it's around 4.5, 5.5 on an electric skillet, okay? So, за одоо би medium дээр ингээд тавиад тэгээ одоо ингээд тоогоогоо тавьсан байна. Би энэ дотор ус хийгээгүй, тос хийгээгүй, юу ч хийгээгүй, шууд ногоонуудаа хоосон тоогоон дотроо хийгээд, жоохон амтлагчуудаа дээрээс нь хийгээд medium гал дээр тавьсан ба. Medium галыг яаж мэдэх вэ гэхээр гараа ингээд дээрээс нь одоо нэг гарын зайтай заа юу. Гараа ингээд гал дээр барихад 5 секунд барихад
галчин халж иэгүүл тэгвэл medium heat гэсэн үг. Хэрвээ 5 секундын өмнө тийм үү 2 3 гэж тоолж авах чинь гарчин халж иэгүүл галчин хитрхи өндөр байна гэсэн үг. Хитрхи хүчтэй гал байна гэсэн үг. Тийм болохоор галаа заавалчгүй доошлуулаад medium болгох хэрэгтэй тийм арай багасгах хэрэгтэй. Хэрвээ 5 тоолчод хахад гарчин халахгүй байх юм бол тэгвэл галчин дэндүү бага байна гэсэн үг. Тийм болохоор жоохон галаа жоохон багаар жоохон ихсгэрээ гэсэн үг тийм. За ингээд ногоогоо хийчлээ. Ногоо маань болж байна. Одоо ногоо чи ингээд таг нь манай хонх дуурангууд хонх дуурахаар бид нэр галаа бүр хамгийн бага low дээр нэг дээр болгоод тэгээд нэг ойролцоогоор 8-аас 10 минутанд энэ ногоо маань бүрэн болно. За одоо plov маань болчихсон. Одоо plov маань ингээд rice 2 гэдэг ийм setting дээр одоо rice plov маань болно. Тэгээ plov бол ерөнхийдөө нэг одоо нэг ойролцоогоор нэг 20 минутын дотор plov маань болчих واخа гэж бодож байна. За энэ хугацаанд нөгөө хоолоо болох хугацаанд би бас нэг хэдийн юм ярьж өгье гэж бодоод би энэ plov-н дээр жоохон дээр нь cumin жоохон нэмээд өгдөг. Яагаад гэвэл амтлагчаа жоохон I'm just adding a little bit of extra cumin on top of my food, okay? So that's it. While we're waiting for our food to prep, it's gonna take around 20 minutes for the rice dish to be done, and the veggies will be done. After it starts clicking, I'm gonna lower to the low heat, and it's gonna be done around 8 to 10 minutes. The veggies will be done. So in the meantime, I wanna tell you about a couple different specials that's going on in the month of the March, okay? За энэ хоолой хүлээж авах хооронд би одоо манай салад мастерын энэ 3 сард болж байгаа гой промонуудын тухайг өөрт чинь жоохон мэдээлэл өгөөд тэгээ хоолой болсныхан дараа би хоолой үзүүлээд тэгээд энэ видео маань дууснаа. За 3 сард маань одоо манайхаас худалдан авалт хийж байгаа эсвэл манайхаас худалдан авалт хийчихсэн тийм одоогийн байдлаар эзэмшигч болчихсон тийм хүмүүс аюу гой промонууд явж байгаа. Тийм болохоор тэрэнд юу байгаа бэ гэхээр одоо 3 сард энэ сар манай cooking show үзсэн хүмүүс 2 айл биднэрт уугийн бол 3 айл байдаг. Энэ сар 3 сард 2 айл өгөөд манай салад мастер машиныг үнгүү авах боломжтой. Owner-ууд бас адилхан салад мастер машин авч амжаагүй байгаа айлууд бол 2 referral тийм 2 өөр бас айлыг биднэрт санал болгоод бид нар тэднийд очиж 3 сарда багтаад хоолны шоу очиж үзүүлээд тэгснээрээ тэр 2 айл өгснөөр салад мастер машин үнгүү авах боломжтой байгаа. Дээрээс нь салад мастер машинаас гадна манай салад мастер Mongolia page дээр манай limited edition 10 инч petite essential pan гэсэн гой тогоо гарсан байгаа. Ганцхан 3 сард гарсан. За одоо манай нөгөө plov маань ингээд хардаа юун дуурайд эхэлж байна. Хонхон дуурайд эхэлж байна. Гэхдээ манай энэ нөгөө тогоо маань өөрөө бүх юма тааруулдаг учраас би энэнд одоо гар хүрхгүй тогоо маань өөрөө бүх юма тааруулаад температураа дээшээ доошоо болгоод өөрөө plov маань өөрөө яг будаа шиг адилхан болно. Би түрүүчийн видеон дээр яаж будаа хийх зааж өгсөн тийм үү. За өнөөдөр би одоо энэ чи plov хийгээд байж байна. За тийм болохоор бас тэр тогоог 2 айл ахиж 2 айл өгөөд тэр тогоог үнгүүээс авах боломж байгаа. Тэгээ манай owner-ууд бас нэг гол одоо шалтгач гэхээс одоо илүү advantage тийм үү owner болсны одоо манай худалдан авагч болсны одоо бас нэг гоё юм нь юу байдаг вэ гэхээр айгүй олон төрлийн гоё бэлгнүүд авах боломжууд өгдөгөө. Тэрэн дээр нь энэ сард айгүй олон гоё бэлгнүүдийг 2 referral-оор авах боломжтой байгаа шүү. Тэрэнд одоо манай салад мастер ногоо ирчигч орж байгаа. Дээрээс нь манай limited edition ганцхан 3 сард гарч байгаа 10 инчийн petite essential pan гэдэг тийм жижиг тогоо гарсан байгаа. Тэр тогоо маань бас 2 referral өгөөд авч болно. Тэрнээс гадна манай referral-уудаар бас дан авч болно, хутганы set авч болно, хайруулын тав гэдэргээд айгүй олон гоё опшнууд байгаа гэдэг манай owner-ууд бол тийм манай худалдан авалт хийцэн хүмүүс маань бити мартаарай. Тэгээд надтай холбогдоод өөр ямар гоё бэлгнүүд авч болохыг асуугаарай гэж хэлмээр байна. So while we are waiting for our food to be done, I'm gonna explain you a little bit, couple of different promos that's going on in month of March for our Salad Master office here in Schaumburg. So our office having a promo, so in only month of March, you can refer to me 2 people
two families, yeah, two qualified couples to us. We go and cook within the month of March. We cook a cooking show, private cooking show for them, and you can receive a SALADMASTER machine as a gift. You can earn also our new limited edition, March new limited edition pan called 10-inch Essential Petite Pan. And it's a beautiful pan. I posted pictures on my Facebook page. If you don't know, if you want to see how it looks like, send me a private message and I will DM you the picture of that piece. And then we also can earn with two more referrals. You can earn that limited edition piece. Also, you can earn a kettle. You can earn a knife set. You can earn any of our silver gifts like griddles, frying pans, and so on, so on, so on, so on. So that's the benefit of becoming an owner of SALADMASTERs. You are able to earn so many beautiful, essential gifts for your own kitchen and for your own, make a new addition to your cookware collection. So there are so many other ways of doing that, okay? So my veggies are cooking, my rice dish is cooking. So everything should be done within next 20 minutes. Hi Steve, how are you? So if you have any questions, or if you have any questions about the menu that I'm making today, go ahead, ask the question. I will be able to answer right now because I have time while I'm waiting for everything to be done, okay? So again, if anybody that's joining me again, I'm making again another menu for today, under 30 minutes. I'm making two dishes. One is the veggie medley made out of sweet potatoes and cauliflower and broccoli with no oil, no water. And I'm also making a rice dish, a very traditional Middle Eastern dish, very popular in Russia and Mongolia and Uzbekistan, Armenia, Georgia, and so on, those Middle Eastern countries. It's a very popular rice dish. So I'm making it with lamb today, okay? So, but you can substitute it with beef, you can make it with chicken, any other meat that you like, okay? За одоо манай ногоо маань ерөнхийдөө дуурахад бэлэн болж байгаа ба. Манай ногоо дуурангууд. Ногоо маань дуурангууд. За ногоо маань дуураад эхэлсэн байна. Тийм болохоор ногооныхаа би галыг бүр хамгийн бага лоу дээр болгоод одоо дараачийн 8 минут би одоо цагаа тавьчих. Нэг ойролцоогоор 8-9 минутын дотор манай ногоо маань болно. За манай плов маань болж байна. Plov маань ингээ болж байна. Тийм болохоор одоо нэг ойролцоогоор нэг 20 минутын дотор манай plov маань болчихно гэж бодож байна. За би одоо хүмүүсүүдийг бас ингээ хүлээлгээд суулгаад баймаргүй байна. Хэрвээ асуух юм байгвал асуугаарай. Хэрвээ манай гэртээ бид нарыг ураад өөрийнхөө private cooking show хийлэг мэйвэрэгвэл бид нартай бас холбогдоод над руу мессеж явуулаад би цаг өдөр бас тохироод энэ 3 сард аюу гой промонууд байгаа. Гой бэлгэнүүд авч болж байгаа. Тийм болохоор тэр бүх юмны тухай мэдээлэл авмаар байгвал надтай private messenger холбогдоод мэдээлэл авч болно шүү. За юу. If anybody is interested in a private cooking show at your own convenience of your own home, you're more than welcome to contact me directly in my private messages and we can set up a day and time and we'll come over to your home, or you can come over to my home if you want, and then we can do a private cooking show for you and your family. And we'll take care of your lunch or dinner for one day. So it's a really nice and convenient way to learn how to cook healthy and nutritious meal, but also at the same time get a free lunch or dinner for that day, okay? We provide all the produce, we bring all the cookware, we bring everything with us. You don't have to prep anything for us. Everything is done by us, so it's really convenient for on both sides, okay? Манай cooking show-нд бол ерөөсөө юу ч бэлдэх хэрэггүй. Бид нар бүх хоол ундныхаа юмыг бэлдээд авчирдаг. Хүнс мүнсээ мах захаа бүгднийг бид нар авчираад, дээрээс нь тогоонуудаа бид нар авчираад танаа гэрт хоол хийж өгнө. Ямар ч зардал байхгүй. Энэ бол үнэгүй. Тийм болохоор нэг оройныхаа юм уу нэг өдрийнхөө хоолыг бид нараар даалгаад яаж одоо гоё Eruul болон amarhan
гоё хоолнууд идэж хийж болох вэ гэдгийг та нарт бид нэр очоод бас дээрээс нь аюу гоё эрүүл мэндийн гоё мэдээллүүд өгөн. Тийм болохоор айл болгон хүн болгон мэдчих ёстой мэдээлэл баха гэж бодож байна. Тийм болохоор тэр хэрвээ цаг тохирмоор байвал над руу мессеж явуулаа. Тэгээд цаг тохирч болно шүү. За юу. За өөр би өнөөдөр юу ярмаар байлаа гэж. Ерөнхийдөө 3 сарын аюу гоё промонууд байгаа. Манай SALADMASTER Mongolia page руу ороод би бас мэдээллүүд авч болно. Би энэ видеоныхаа дараа description дээр нь манай page-ийн линкийг оруулаад та нар тэгээ ороод аюу олон одоо юм гоё хоолнуудын рецепинууд байгаа. Яаж манай тогоог хэрэглэх, цэвэрлэх те бүх олон янзын төрлийн мэдээллүүд манай SALADMASTER Mongolia page дээр байгаа шүү. За юу. If you have any questions about our cookware, how to use it, how to clean it, you can always contact me directly and I will be happy to come to your home and do a private cooking show and show you everything that we have to offer. And especially in the month of March, we have a lot of promos going on, great gifts and promotional items that you can receive with your purchase, okay? So if you have any questions... Hi Pete, how are you? Are you in Chicago? Are you in Italy? Where are you? Let us know if you are back in Chicago. Maybe we can meet up for lunch or dinner. So let me know. So let me show you something. So as you can see here on the electric skillet outlet, now we have 20 minutes. So what does it mean? It means that next 20 minutes, this meal will be done. So now the timer pops up and it's going to go down 19, 15, 16, and so on until 1. And after 1 minute, it turns into 150 degrees, okay? Which means just to keep warm setting. За одоо та нар харж байгаа тийм үү би түрүүн rice 2 setting дээр тавьсан байхад одоо ингээд 19 минут 20 минут цай байжгаад 19 болчихлоо. Одоо ингээд цаг нь явсаар доошосоор нэг болоод нэгийн дараа 150 градус руу болно. Тэр нь юу гэж байгаа юм бэ гэхээр одоо нөгөө би хоол чинь бэлэн болсон. Халууна бариад keep warm гэдэг setting 150 болцсон байгаа. Oh, you are in Chicago and leaving soon to Italy? Yes. Let me know. Let's meet up before you go back to Italy, Pete, okay? We haven't seen you in a while, in a couple years, so let us know and we'll meet up for lunch or dinner somewhere. So let me know when you go back, before you go back to Italy, okay? So, тийм болохоор юу яагаад энэ тогоо маань өөрөө бүх юмаа хийгээд тохируулаад бүх юм аюу амархан хийх боломжтой учраас энийг ерөөс ингээ манаад зогсоод авах ямар шаардлагагүй баг хүүхдүүдтэй бүх юм хийж өгөөд rice 2 setting дээр нь тавиад ажил руугаа ч юм уу те гадагшаа дэлгүүр мэлгүүрлөө өөр юм ажил төрлөө хөөцөлтөд баг яваад өгчин 150 градус болохоор хүүхдүүд чинь тогоо онгоолгоод хоолоо аваад идэх бүрэн боломжтой. Тийм болохоор манай энэ тогоонуудын электрик ялангуяа энэ электрик тогоонуудын маань юу н ашиг нь одоо тэрэндээ байгаа. Тийм болохоор манай энэ электрик тогоонууд маань аюу гой convenient тийм хэрэглэхэд амархан дээрээс нь ингээ хүүхдүүдтэй айл баг хүүхдүүдтэй заагаад өгчих юм бол 10 эд настай одоо тийнейжрүүд бол өөрснөө хоолуудаа бүрэн хийх аюу амархан дээрээс нь аюу хурдан болдог гэдгээр хүүхдүүдтэй заагаад өгчих боломжтой шүү. Тийм болохоор биний энэ одоо энэ 30 минутын хоолны видеонуудыг хүүхдүүдтэй бас үзүүлээд амархан яаж гоё хоолнууд өөрснөө тийм аав ээжигээ хүлээхгүйгээр хүүхдүүд ч бас хийж болно шүү. What I'm talking about is the convenience of using our electric cookware. Our electric skillet and our MP5s, we have 2 electric cookware in our collection. So those pieces are very easy to use and you can even teach your children, yes? Anybody really above age 10, 11, 12, kids already started getting interested in cooking and making their own meals. There is so much easy to use and prep. It's just under 30 minutes. They can have their own meals without waiting for their parents to get home. They can make their own meals. So it's very convenient, really easy, and really fast. Plus, they get homemade, nutritious, delicious meals at home instead of going out and eating from the fast food places, okay? So if you want to know a little bit more about these electric pieces, let me know and get in touch with me. Манай энэ live үзэж байгаа хүмүүсээс асуух юм байна уу? Хэрвээ
тогоонуудаа хэрглэж чадахгүй, түлээд агаад ч юм уу те угааж чадахгүй байгаа ч юм уу, цэвэрлэж чадахгүй байгаа ч юм уу, ямар нэгэн асуултууд байгвал надаас асууж болно. Би одоо яг хоол маань одоо 16 минутын дараа манай хоол болох гэж байна. Ногоо маань ерөнхийдөө нэг 2-3 минутын дараа ногоо маань бас болох гэж байна. Тийм болохоор манай ногоо маань ингээд дуурайд байж байна. Тийм болохоор одоо ингээд ногоо маань ерөнхийдөө болоход бэлэн болцсон байна. Би тийм болохоор одоо жоохон хоолтойгоо идэх жоохон fresh салаадны маягийн юм бэлдээд та нартай ярьж байгаа орондоо эднэрийг хэрчээд тэгээд идэхэд бэлэн болгоод идэхэд бэлэн болгоод тэргээд ерөнхийдөө хоол маань болонгууд шууд тавган дээрээ тавиад идэхэд болгоод би идэхэд бэлэн болгочвол амар байдаг. Тийм болохоор би эднэрийг юу яаж ч асуух юм байна уу? Манайхан хэрвээ лайв дээр орж ирсэн хүмүүсүүдээс асууж лавлах юм байгвал асууж болно шүү. Манайхан надаас худалдаа авалт хийсэн хүмүүс байх юм бол тогоон дээрээ юм хийж чадахгүй байгаа ч юм уу, яаж хийхээ мэдэхгүй байгаа асуултууд байгвал асууж болно шүү. Юу яага манай тоогоог сонирхож байгаа хүмүүс байгвал манай SALADMASTER Mongolia page дээр миний ногоо олчлоо. За ногоо маань ерөнхийдөө бэлэн болсон. Манай Plov маань 15 минутын дараа болох гэж байна. Тийм болохоор би одоо салат бэлдээд I'm just cutting up a little bit fresh veggies just to make a salad for myself to eat with my dish today. I usually like to have a little bit of fresh veggies. Hey Kasha. Yes, it smells really good in here. So next time you're back in Chicago, I'll make you some really good stuff for you, okay? За тийм болохоор хэрвээ асуух юм байгвал би саяхан Вашингтон яваад ирсэн. Тэгээд тэр хавьд байдаг монголчуудтай бас хоолны шоу өдр үзүүлээд ирсэн. Бид нар утахгүй ахаад явах бах. Тийм болохоор хэрвээ тэр хавцаа Арлингтон хавцаа байдаг айлууд байгвал хэрвээ сонирхчээгүүл бид нар цаг өдөр тохироод очиод бас cooking show хоол хийж үзүүлж болно шүү. Тийм болохоор та нар хэрвээ сонирхчээгүүл бид нартай холбогдоорой. Тэгээд бас очиж хоол хийж өгч болно. Хэрвээ өөр хотуудад байдаг монголчууд байвал тийм үү, Денвер юм уу, Сиэтл юм уу, LA юм уу, Сан Франциско, Юта байна тийм үү. Янз янзын одоо зөндөө олон хотуудаар манай монголчууд нэлээд олуулаа байгаа. Хэрвээ сонирхчээгүүл бид нэр очиж нисэж очоод өдөр хоног очиж тохироод тийм үү, нэг юм уу хоёр өдөр очоод тэнд очоод cooking show хийж үзүүлээд дээрэс нь манай тогоонуудынхаа мэдээллийг өгч болно шүү. Тийм болохоор надтай private messenger холбогдоод юу яаж болно мэдээлэл авч болно шүү. За дараагийн шоун дээр би яг манай SALADMASTER машиныг яаж хэрэглэж болдог, ямар юунууд гардаг, тийм үү, зүсэлтүүд гардаг гэдээ би тэрнийхээ тухай бас жоохон тайлбарлаж өгнө. За тийм болохоор би нөгөө хоолтойгоо идэх ногоогоо ингээд гаргаад тавьчлаа. Ерөн бол идэхэд бэлэн. Тийм болохоор ингээд бэлдээд тавьчихад айгүй амар байдаг. Би өглөөдөө бас банк шин juice хийж уудаг. Хэрвээ намайг social media дээр follow хийдэг, миний Facebook юм уу, миний Instagram story-нуудыг банк үздэг хүмүүс бол мэднэ. Би өглөө болгон шин ногоо жимсээр juice хийж иддэг. Тийм болохоор өнөөдөр би Plov хийж байна. Plovтойгоо jiginsen ногоотойгоо бас ийм дарсан байцаа, тийм үү, дарсан байцаан дотор ч аюух юу байгаа, probiotic байгаа, тийм үү. Тийм болохоор дарсан ийм ногоонууд одоо кимчиж байж болно, тийм үү. Ийм дарсан байцаа, дарсан өгөрцөө, дарсан ногоонууд дотор аюух тийм хэрэгтэй бактериуд байдаг учраас өдөр болгон байнга идэхийг бодоорой хоолтойгоо. Дээрээс нь би энэ ч зүгээр cucumber гэхэр чи өгөрцөө тэгээд улаан редис гинчээ ингээд хэрчиж тавиад одоо хоолтойгоо идэх гээд бэлтчихлээ. Talking about that, I just prepped a little bit of snacking and like a kind of a salad on the side.
There is a sauerkraut here. You know, everybody should eat sauerkraut or any kind of fermented veggies on daily basis. It contains really good bacteria that your gut needs for, you know, your immune system. It's great for gut health, you know, any digestive issues. You should be eating some probiotics or fermented veggies like this. So I just cut up a little bit of cucumbers and radishes. So, excuse me. So all this I'll be eating with my meal today, okay? Also, my veggies are ready, so let me show you how my veggies look like. So look at all the moisture inside my inside my pot, yeah? So I didn't put any water, any oil, nothing in there. This is all moisture that came out of the actual veggies, okay? So as you can see, my veggies are done. За энэ манай тагнаас нь харагдаж байгаа бах тийм үү ийм их одоо ингээд ус ялгарсан байж тээ энэ ус маань би ерөөсөө энэ ногоондоо ерөөсөө ус хийгээгүй тос хийгээгүй ямар ч юм хийгээгүй шууд ногоогоо хийгээд тагийн таглаад би хоолоо болгосон байгаа. Одоо та нар харж байгаа манай ногоо маань бүгдээрээ болчихсон ерөөсөө 10 минутын дотор болсон. Ингээд сэрэгээр юу яхад миний нөгөө sweet potato маань ингээд болчихсон. Бүрэн ингээд болоод дээрээс нь та нар манай ногооны өнгийг хараарай. Энэ broccoli байна тийм үү? Cauliflower байна тийм. Ногооны чинь маань өнг яг өнгөөрөө гоё, яг fresh юм шиг гоё өнгөөрөө өнгөө хадгалсан байна. Дээрээс нь миний хийсэн хоол маань агшаагүй байна тийм үү? Тийм болгоор энэ хоол маань зөв температур дээр зөв болгохоор нөгөө уураараа нөгөө агшиж гадагшлахгүйгээр ийм гоё ногоо чинь яг ингээд шин ногоо шиг ингээ өнгөн тэр чигээрээ тийм үү өнгө гэдэг маань одоо витамин тийм үү тийм болохоор энэ ногооны маань витамин нь яг энэ ногоон дотор байна гэсэн. Амт айгу гоёорой байна. Тийм болохоор амт гэдэг чинь одоо бүх нөгөө нэг юуны чинь минерал нь одоо энэ ногоонд хадгалагдсан байна гэсэн. Тэгээд дээрээс нь бас би ингээд ногоо хичнээн хойсон ч гэсэн ногооны маань амт нэг рүүгээ шилжээгүй. Төмөс маань яг төмөс шиг амттай, брокколи маань яг брокколи шиг амттай тийм үү? Тийм болохоор ингээ ус хийгээгүй учраас ерөөсө хоолны маань нөгөө ногооны маань юу маань амт нь ерөөсө ийш тийшээгээ шилжээгүй. Яг бүх ногоо ямар амттай байх ёстой тэр амтаараа байна гэсэн үг тийм үү? За ингээд ногоо маань бэлэн. Ерөөсө 10 минутын дотор манай ногоо ингээд жигэнсэн ногоо маань болчлоо. Одоо плов маань 9 минутын дотор болох гэж байна. Тэгээ плов маань болсны дараа би ерөнхийдөө ингээд онгоолгоод харуулчих заа юу. Тийм болохоор дээрээс нь манай нөгөө нэг тогооны бас нэг юу болохоор чинь тийм үү манай тогоо ингээд вакуум шиг ингээд төгжигддэг тийм үү. Яагтвэл ингээд халуун уурн дээшээ юу яагаад таг маань ингээд төгжигддэг тийм үү. Таг маань төгжигдчихгээд одоо би ингээд онгоолгож чадахгүй тогоогоо эргүүлээд ингээд жоохон сэгсрээд эргүүлээд өгөхөөр тогооны чинь таг нь ингээд онгоодог болчихно заа. За би та нарт зүгээр хурдан үзүүлж чинь хардаа ийм гоё плов маань ерөнхийдөө ингээд 10 минутын дараа одоо энэ плов маань болно. Okay. So what I was explaining earlier is that our SALADMASTER cookware has a specific design, engineering design that locks the cookware, the lid gets locked up and you won't be able to move because it has a special vacuum design that cooks the food really fast and quickly, okay? So when your lid gets locked up like that, all you need to do is just turn your lid around and just shake it, and then you will be able to open the lid, okay? So that's a very easy. Please do not use a knife or fork or anything to open your lid. All you need to do is just twist, shake it up, and it will release the lid from the cookware, okay? So if you have any questions, go ahead, ask. За сүүлд орж ирсэн хүмүүс бид нар ямар хоол хийж байгаа гэхээр өнөөдөр би плов хийж үзүүлж байна. Плов тэгээд жигэнсэн ногоо ингээд бүх хоол маань 30 минутын дотор болж байгаа. Тийм болохоор миний одоо 3 сард одоо айгүй олон ийм видеонууд оруулна. Амархан 30 минутын дотор ямар гоё хоолнууд хийж болох вэ гэдэг ийм гоё хоолны хичээлүүд би зааж өгнө гэдээ амласан байгаа. Тэрнийхээ дагуу өнөөдөр би плов жигэнсэн ногоо яаж 30 минутын дотор хийж болохыг өнөөдөр зааж өгч байна.
So those that joined us recently, just joined us, I'm just letting you know we are cooking 2 dishes today. All my March video is gonna be dishes under 30 minutes. So nice and quick, easy, homemade meals with nutritious taste, and it's gonna be all done under 30 minutes. I'm making today steamed veggies, a mix of sweet potatoes, broccoli, and cauliflower, and also a rice dish, very popular Middle Eastern rice dish called, we call it Plov. It's a Russian name, but it's basically meat, rice. Oh, Indians call it biryani. I see AJ's here. So this is my version of biryani made with lamb. So it's called Plov, but Russians call it Plov. So all the Uzbekistan, Armenians, Georgia, all the Middle Eastern, the Central Asian countries, they have this version, their own version of this meal. So I'm just making my version of it. So I use basically lamb meat today, but you can substitute with any type of other meat. You can make it with chicken, you can make it with beef, and anything else, okay? So Unuuduriin маань пловыг би honiny mahtai, бор будаатай honiny mahtai хийж байгаа. Мэдээж honiny mах идэх дургүй хүн байх юм бол үхрээ мах юм уу, chicken юм уу те, өөр махуудаар бас яг энэ адилхан аргаар хоолоо хийж болно. За хоол маань ерөөсө 5 минутын дотор ахиж болох гэж байна. Хэрвээ асуух юм байх юм бол надаас асууж болно. Өнөөдөр нөгөө нэг хоол маань айгүй нөгөө нэг бэлтгэхэд айгүй амархан, дээрээс нөгөө нэг дунд нь ингээд хийх. Тийм болохоор манай энэ салад мастер ид шидэн бас тэрэндээ байгаа. Ерөөсөө ингээд галтогоонд хоолоо хийх гээд ингээд хүлээгээ зогсоод ингээд эргүүлээл байнга шалгаад ах ямар шаардлага байхгүй. Хоолоо хийлээ, температурыг таарууллаа. Ерөнхийдөө тэгээ мартаад хэдэн минутын дараа болох ёстой. Хоол чинь бэлэн болоод өөрөө тасраад унтраад одоо ялангуяа одоо манай энэ электрик тийм үү тогоор ажилтдаг энэ тогоонууд маань өөрөө унтарчдаг. Тийм болохоор ерөөсөө ингэж манж галтоонд хүлээгээд ах ямар шаардлага байхгүй. So today is kind of funny that I have nothing else to do but talk to you guys because the prep is really fast. All I had to do is just layer my food and my cook inside my pot and just set up the temperature, close the lid, and let it cook on its own. I really don't need to stand around the kitchen, wait or look or check on it every minute or stir every 5 minutes. So there is really no need to do that. So all the meals are cooked within, by itself basically almost once you set it up properly, okay? So that's why I was saying, teach your kids how to cook on Salad Master and you will be able, they will be able to cook on their own without waiting for their parents and make their own home-cooked meals, okay? Манай тийм болохоор хүүхдүүдтэй бас манай тогоонууд дээр яаж хоол хийхийг заагаад өгчих юм бол заавалчгүй аав ээжээгээ хүлээхгүй айгүй амархан 30 минутын дотор айгүй гоё олон хоолууд хүүхдүүд өөрснөө хийгээд идчих боломжтой. Одоо ялангуяа манай монгол хүүхдүүд бол айгүй дөнгөж 10-10-10-аас дээш насны хүүхдүүд бол бүгдээрээ ерөнхийдөө галтгоондоо хоолоо хийгээд идчихдэг. Америкууд бол нэг тийм байж жоохон гадуур хоол идэх дуртай байдаг хүүхдүүд. Гэхдээ манай монгол хүүхдүүд бол ерөнхийдөө гэрийн хоолнд дуртай учраас өөрснөөс гэртээ хоол хийдэг хүүхдүүд айгүй зөндөө байдаг учраас манай энэ тогооны яг яаж ажилуулдаг, яаж хоол амархан хийж болдгийг заагаад өгчих юм бол айгүй амархан хүүхдүүд хоол хийхэд бол айгүй амархан, тэгээ дээрээс нь айгүй тийм үү минерал, витамин хадгалсан эрүүл гоё хоол идэх боломжтой шүү. За манай юу маань бэлэн болчлоо. Плов маань бэлэн болчлоо. Ногоо маань бэлэн болчлоо. Тийм болохоор би хоолоо аяглаад яаж тавган дээр тавьж идэхээ би ингээд тавиад болсон хоолныхаа хоолоо та нарт тавьж үзүүлье. За би нөгөө пловныхаа будааг нь амсаад үзээ тий. За ингээд
хажууд нь салаатаа тавьчих. За, ерөнхийдөө миний хоол бэлэн. Одоо би энэ ч нөгөө жигэнсэн ногоо маань байна. Sweet potato, cauliflower, broccoli байна. Би түрүүн хэрчэд тавьсан нөгөө шинэ ногоонууд маань энэ байна. Ногооны салат маань энэ байна. Тэгээд ингээ plov маань бэлэн. Ийм гоё honiny mahtai би нэг хавирах тавьчлаа. Ингээ будаа, ингээ чав мааг нь ингээд ийм гоё Eruul дээрээс нь 30 минутын дотор ийм гоё хоол хийж идэж болж шүү хүмүүсээ тийм үү. Хэрвээ ахиж өөр янзын гоё хоолнууд хийж сурмаар байвал comment үлдээгээрэй. Дараагийн хичээлээр ямар хоол хийж сурмаар байна юу яагаад надад комментээр бичих юм бол би дараагийн хичээлүүд дээр бас яаж тэрийг манай салад мастер дээр хурдан болон 30 минутын дотор хийж болох аргуудыг зааж өгнө. Өнөөдрийн хоол маань ерөөсө тос ороогүй, юу ороогүй, ус ороогүй. Ямар ч нөгөө будаандаа би ус хийсэн байгаа. Тэгээс ногоо могоо маань ерөөсө ус ороогүй. Дээрээс нь plov маань ямар ч тосгүй хийгдсэн. Яг өөрийнх нь махных нь энэ өөх махнаас нь гарсан шүүсээр нь plov маань амтлагдаад ингээ ямар ч тос хийх шаардлагагүйгээр ингээ ийм гоё plov хийж болж шүү. За өнөөдрийн хичээл маань ингээ дууслаа. Тэгээ та нар өнөөдөр гоё юм сурсан байх гэж найдаж байна. Хэрвээ асуух юм байвал комментэн дээр бичээд тэгээ дараачихаа хичээлээр ахаад уулзъя. So I'm just plated my dish. So this is the rice dish. It's a beautiful rice dish with the lamb ribs, steamed veggies. I have cauliflower, sweet potatoes, and the broccoli. And I also just cut up fresh veggie salad here on the side. And this is my evening dinner for tonight. So if you have any questions or if you want to learn any other dishes that you would like to learn how to make under 30 minutes, I will be glad to show it to you in my next classes. So comment if you want to learn some other dishes that you want to make it more healthy and faster. Let me know and I will show you on my next class, okay? За бүгд эмэгтэйчүүдийн баяр болж байгаа юм байна. Тийм болохоор манай бүх эмэгтэйчүүдтэй октооддаа бүгдэнд нь Мартин 8-ны баярын мэнд хүргээд тэгээ өнөөдрийнхээ хичээлийг өнөөдөр ингээд өндөрлөөд дараагийн хичээл хүртлээр баяртай. So today is actually International Women's Day, March 8th. So it's celebrated all over the world. It's not very popular holiday here in US. So we usually don't celebrate them in the US, but all our immigrant communities, all our Mongolian communities, Europeans, they all celebrate this holiday. So I just want to wish all the women, all the girls, all the moms out there, happy Women's Day and have a good night. And let me know if you want to learn something new in the comment, and then I will be able to teach you on my next class. So till next time, and we'll see you later, okay? Thanks, bye. Okay, my finish button is not working. Hold on.